За бүгдээрээ сайн байцгаана. Бүгд нь өглөөдөр орой минь. За 2019 оны 12 сард анх удаа Солонгост ингээд хөдөлмөрийн гэрээгээр одоо ирж ийлаа. Тэрнээс хойш одоо 5-10 жил өнгөрсөн байна. За өнөөдрийн ярих зүйл маань гэвэл гэрээний ажилтны 1 сарын цалин яг хэд байдیں۔ За Солонгосын хөдөлмөрийн доод хэмжээний цалин яг хэд байдیں бэ? Энэний талаар бас нэг үнэн зөв бодит мэдээлэл өгье гэж бодлоо. Энд одоо бас ажиллаж амьдардаг хүний хувьд. За тэгэхээр 2019 онд за хөдөлмөрийн доод хэмжээний цалин болвол за намайг анх ирж яхад 1,745 мянган вон буюу Монгол мөнгөөр 3,800-аас 4 сая төгрөг орчим байсан. За одоо 2025 онд бол за хөдөлмөрийн доод хэмжээний цалин Солонгосын шүү. За тэгэхээр 2,96,270 мянган вон буюу за Монгол мөнгөөр 5 саяас 5 сая 200 мянган төгрөг орчим байна. Төгрөг. Тэгэхээр энэ бол мэдээж удирлаасаа хамаарат дээш доошоо байдаг. Тэгэхээр одоо хүмүүс бидрийг бол их өндөр цалин авдаг. За хамгийн багадаа 10 сая 20 сая төгрөг авдсан байна гэж боддог хүмүүс маш олон цөөнгүй байдаг. Тэгэхээр ингэж ер нь мэдээж сошиалар хүмүүс одоо ингэж хамгийн бага цалин, хамгийн доод цалин 3 сая вон, 4 сая вон, Монгол мөнгөөр 10 сая төгрөг орчим ингэж худлаа ярьдаг. Мэдээж энэ бол хандлт хөөс видео л доо байдаг тийм видеонууд байна. Тэгэхээр мэдээж гэтэл яг бодит байдал дээр бол шөнийн ээлж за уртын цагаар нэг бол илүү цагаар маш их ажиллана. За нэг бол 12-оос 14 цаг ажилладаг хүмүүс бол энэ цалин авдаг. Энэ нь бол маш цөөхөн л хувийн тэгж авч байгаа. Тэгэхээр нэг дундчаар Монгол мөнгөөр нэг 5-6 сая төгрөг орчим авч जैन тийм үү. Тэгэхээр бид нар тэндээсээ мэдээж гэрээний ажилтнууд бол байрны мөнгө, хоолны мөнгө, за эрүүл мэндийн даатгал, нийгмийн даатгал, ашиг орлогын татвар гэж зөндөө олон суудахлуудаа төлөөд тэндээсээ тэгээд авч үлдсэн мөнгөө ингээ Монгол руугаа явуулах ч юм уу ингээд хүмүүс одоо хэрэглээний зардал нь харилцаалгуудаас өөр байдаг. Ер нь бол яг бодит байдал бол ийм шиг манайхан. Тэгэхээр бас хүмүүс бас нэг юм үнэн зөв бодит мэдээлэл өгье гэж ботсон юм. Тэгэхээр хүмүүс бид нар их тийм өндөр цалин аваад тэр мөнгөө их нуудаг хилдэггүй их л өндөр цалин аваад байна гэж боддог найз нөхөд хамаатан сада яг адилхан бүгдээрээ тэгж бодно. Тэгээ нэг ингээл энэ л нөхөр их өндөр цалин аваа эндээс л мөнгө зээлчий гээл тэгвэл ерөө санаа намардгүй нойр нүдгүй тэгэл ингээл мөнгө зээлж аваад алга болдог. Тэгээ ийм дүр зургууд их харагдаж байна. Тэгээ би хүмүүст бас ер нь үнэн бодит мэдээлэл яг үнэн зөв бол яг ерөөдөө нэг ийм байдаг шүү гэж хүмүүст бас нэг мэдээлэл өгөхийг хүссэн. За баярлалаа.